За, одоо та бүхэнд маш сонин юм үзүүлнэ. Монголын шилдэг анчны музейг үзүүлье. Одоо Хэнтий аймгийн Дадал сумын. Та бүхэн одоо та бүхэн харж байгаа энэ байшин дотор маш гоё музей байгаа. За, одоо эхнээс нь үзнэ. За, энэ гоё маш гоё юм л байна. Малиуд байна. Морин тэрэгний хэрэгслүүд байна. Морины хазаар. За, та бүхэн энийг хараарай. Үү, хүдэр. Монгол том хотон байсан юм шиг байна. Тэ? Шилэн хүртэл байсан юм тий. Гурван баавгай. Үс нь ямар гоё мэрвэс биш үү. Энэ өстө мундаг том байгаа байсан юм тий бас. Энэ үс нь ямар гоё байсан юм. За, одоо энэ чон. Хамид сардар гэдэг Франц хүн хийсэн билээ. Тэгээд нэг кино мино хийсэн байна кино. Буг. Буг байна. Энэ юу юм бэ? Энэ сонин эвэртэй. Бугын эвэр. Ганц эвэртэй. Чон. Энэ өстө мундаг том чон байсан юм тий. Ямар том чон вэ? Хөөх. За, одоо та бүхний гахай үзүүлж байна. Танихгүй. Энэ юу юм бэ энэ? Шилүүс.そうそう。でかいな。 Халиу гэдэг чинь ийм амьтан байдаг юм. Янга. Энэ юу юм? Хяс. Хандгай эвэр. За, хамгийн жижигхэнд эхнийх нь чихэр байна. Хоёр дахь нь сохор наймаа. Гурав дахь нь зурам. Сохор наймаа дөрөвдөө шүү дээ. А, дөрөвтэй. Хоёр дахь нь юу вэ? Гурав дахь нь зурам, дөрөв дэх нь сохор наймаа, алаг даахай дөрөв дэх нь хэрэм. А, юу вэ? Чонохот нь булга. Дараагийнх нь минж. Энэ солонго. Солонго байна. Дараагийн тэр шар юу вэ? Хөрөнгө. Энэ. Энэ өмхий өрөн байна. Энэ өмхий өрөн байна. Тэр ямар амьтан бэ? Энэ хоёр шарс нь нэг нь уулын солонго, нэг нь голын солонго. Аа, энэ уулын солонгор энэ үү? Тийм. Энэ нууц нь хадны булаг гэдэг. Хадны булаг. Энэ хоёр шарс. За, энэ юу вэ? Дорго байна уу? Дорго. Наадах юу? Илвэнг. Нохой зээхий. Дорго. Юуны чи? Оо, нохой биш, дорго нөө. Дорго. Таагаас Нохой зэхс тэр хойно. Аль? А, энэ үү? Өө, энэ. Хараагүй юм чи харахгүй. Та бичлэг хийж байгаа чинь гоё юм хийж байгаа чи үүнийг. Энэ цагаан тарвага. Хөө, энэ хараа. Та бүхэнд үзүүлсэн цагаан тарга байна. Энэ мөндлөн гэдэг юм уу? Цагаан тарганы Цагаан тарганы мөндөл үзүүлэх. Цагаан юм бол ховор доо. Цагаан байдаг. За, энэ хараа. Энэ юу ч хяс чинь ийм Нохой зээх. байдаг юм гэж юу? Хумсын алаг. Аймар гайхсан. Яа, энэ аймар. Наадах чинь сэлэнгийн маш Ямар том үнэг вэ? Үнэг байна. Тэр нохой зэг. Хандаг. Тий. Тий, манай. Та хярс гэхээс бүр гайх. Энэ хар чон байна те. Анзаарахгүй тэгж явах. Хярс нь хаана вэ? Хярс байхгүй юм. Биш хярс нь Биш ээ. Наад чинь манай Яа, хярс нь байх. Амрах чи тэнд зогсдоо. Зураг Одоо харин зураг авах ёстой гоё..